Сайн бацхан уу? Нийгмийн ажил Монголын залуучдын албанаас бэлтгэ өргөдөг Social Class нэвтрүүлгийн маань ээлжит нэгэн дугаар эхэлж байна. Өнөөдөр бид төгөлтөртэй ярилцсанаа. Өдрийн мэнд хүргэе. За нэвтрүүлэгт маань цаг гаргаад хүрэлцэн ирсэнд найзнаа маш их баярлалаа. За тэгээ хоёлоо гоё ярилцсанаа. За тэгэхээр төгөлтөртэй хоёр өнөөдөр ямар сэдвээр ярилцах вэ гэхээр хадгаламж буюу одоо хөрөмтлөлийн ач тусын тухай ярилцсан. Бидний нэвтрүүлгийн зорилго бол ерөөсөө нэвтрүүлэг үзэж байгаа бүх хүмүүсийг хадгаламжтай болоорой, хөрөмтлөлтэй болоорой гэж одоо уриалах юм аа. За ингээд хамгийн ихний асуулт. Хадгаламж гэж одоо юу вэ? Тэ мэ? Түүний ач тус юу вэ? За хадгаламж гэдгийг сүүлийн үед ер нь санхүүгийн байгууллагууд, банкуд маш их одоо олон нийтэд таниулах гэж хичээж ажиллаж ирсэн. За энэ ч гэсэн үр дүнгөө одоо тодорхой хэмжээд өгч ирсэн. Гэхдээ өнөөдрийн байдлаар одоо дэлхийд даяар энэ үүссэн байгаа COVID-19 гэдэг вирусын одоо цар тахал гэж нэрлэдэг байгаа. Тэгээ энэ үед бол манай иргэд маань энэ хадгаламж гэж ямар хэрэгтэй юм бэ гэдгийг бол биеэрээ ер нь мэдэрч ухаарч явах шиг байна. За тэгээд энэ нь бол зөвхөн одоо энэ тэг зовлон гачиг тохиолдсон үед ч биш, бусад үед хадгаламж бол маш их ач тусаа өгдөг. За жишээлэл ярих юм бол одоо хоригдлал те үүсгэсэн хүн бол дараа нь гадаад руу ч юм уу те хөдөө орон нутгад аяллаар явах боломжтой. За мөн ирээдүйн боловсралдоо ч гэсэн энэ хоригдлуулсан хоригдлаа бол ашиглаж болж байна. За тэгээд мэдээж одоо энэ гэрэлтээ те ирээдүйд юмудаас гадна ч гэсэн одоо ажиллаас гинт таалагдах ч юм уу эсвэл гинт гэр бүлийн одоо гачигдал тутагдал одоо бүх зүйлээс энэ хоригдлал бол одоо хамгаалах тийм боломжийг бол үүсгэж байна гэсэн. Бараг шууд утгаараа хоригдлал хадгаламж гэдэг чинь амьдралын баталгаа юм шүү. Тийм, энэ бол амьдралын баталгаа мөн санхүүгийн эрх чөлөөнд хүрэхэд бас нэг алхам хүрж ийнэ л гэсэн үг. Цааны тохиолдолд үүссэн тохиолдолд бид нэр одоо хадгаламжгүй байх юм бол одоо юу гэдэг яаралтай тохиолдолд хүнээс гуйн зээл авна гэлтэй ингээд буцаагаад эн чинь бол хөөтөлнө гэд ийм эрсдлүүд байдаг болохоор аль болох л өөрийнхөө олж байгаа орлого одоо хөв хүн бол тэ орж байгаа орлого цалингаас тодорхой хэмжээг нь аль болох их хэмжээгээр сар болгон юм уу те одоо хөрөнгөлүүлж явах нэг зүй те. За байгууллагууд компаниуд гэх юм бол одоо осон орлогоосоо мөн хөрөнгөлөлт үүсгэснээр одоо иймэрхүү нөхцөл байдал үүссэн те одоо хил хаасан ийм тохиолдолд одоо юу гэдгийг одоо ажилтнуудынхаа цалин хугацаанд нь тавьчих дээрэс нь одоо бараа материал татаа олтондоо ч гэсэн ер нь их төхөмтэй юм байх байсан болов уу. Энэ тухай бол нилийн эртэл ингээл сайн хүн тэгээ нөгөө хэлхээс нааш цаас жижгээс нааш гэж яг одоо ингээд ийм асуудал цар тахал тулгарсан үед л энийг бид нэр ойлгож байна л да. Тийм болохоор би бүр яг төгөлдрөөр энэ сэдвийг яриулъя гэж бүр бодоод байсан. За тэгээд нэг ийм ойлголт байдаг бидний дунд түгээмэл. Юу вэ гэхээр одоо нэг би 100,000 төгрөг өнөөдөр оллоо гэж бодъё. За тэгэнгүүтээ би магадгүй хасах 5,000 буюу 15,000 төгрөг үрчих гээд байдаг. Яг үрлэгэн хүн байхгүй юу? Тэгэхээр яг тэрнтэй ижилхэн ийм үрлэгэн хүмүүс бол залуучууд юм байгаа тодорхой хэмжээ. Аа мөн хуримтлалаа сурцсан ч залуучууд байгаа. Тэгэхээр би энэ хуримтлал хадгаламж гэдэг зүйлийг нэгдүгээр зуршил юм болов уу гэж ойлгоод байгаа. Энэ зөв үү? Тэлгүй яах вэ? Аа ерөнхийдөө тэ саяны ярьсан шиг өөрийнхөө олж байгаа орлогоос тодорхой хэмжээ 10% ч юм уу 20% нь боломжоор сар болгон аваачаал хадгаламжийн тансанд хийгээл байх нь зөв. Хэрвээ тань тийм цаг зав байхгүй ч юм уу эсвэл ихэнх хүмүүс хоригдлуулах ёстой гэж мэдж байгаа мөртлөө тэр үйлдэлийг очоод хийх нэг ховор байгаад байдаг. За ийм тохиолдолд яах вэ гэхээр сүүлийн үед Монголын банкуд за бараг бүгдээрээ гэж хэлэхэд бол буруудахгүй байх. Захиалгын гүйлгээ, захиалгын шилжүүлэг гэдэг тийм үйлчлэгээ бол байдаг. За би энэ үйлчлэгийг бол оо яалтчгүй оо реклама барина. Яагаад гэвэл энэ бол таны цалинчин сард орж ирлээ. Тэдэн төгрөгийн оо банктайгаа гэрээ хийгээд тэдэн төгрөгийн миний энэ хадгаламжийн тансаг руу шилжүүлээч ээ гэдэг ингээд автоматар тийм гүйлгээ шууд өөрөө зээл төлж байгаа юм шиг. Зээл татдаг штэ тэрэн шиг хоригдлын тансаг руу ч бас ингээд татчихна. Сар болгон та тэрийг өөрөө яаж тохируулж болно? Сард 2 удаа юм уу? Өдөр болгоё юм уу? Хүснэрээ оо татаалтыг хийждэг болохоор шилжүүлгийг нь хийждэг болохоор энэ үйлчлэгийг бас заавал аваарай сонирхоод үзээрэй. Ер нь дийлэнх банкуд дээр юм байгаа да. Тий. Энэ бол маш их хэрэгтэй юм билээ. Та өөрөө заавал тийшээгээ очоод мөнгөө хийжээ тоолоод ингээ хийдэг ч юм уу тий. Юм шаарлаг байхгүй сар болгоно л тэгээ татагтаад байна. Тэгэл таны хөрөнгөлтийн тас нэг мэдхэд жилийн дараа 2 жилийн дараа
Тэр нь дараа чинь танаал гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр энд нэг ийм ойлголт байгаад байгаа юм л та. Төрөний миний ярьжсэн зүйлээ хоёр дахь зүйл нь. За, нэг 100 сая төгрөг оллоо. Аа, магадгүй нэг тодорхой хэмжээний ийм орлого орж ирлээ гэж бодоход, за 5,000-ыг ингээд хадгалах гэсне. За, 5,000 төгрөг хадгалсан ч яалаа. Яасан ч яалаа гэдэг ойлголт яг биднэрт байгаад байдаг хэрэггүй. Энэ алдаа тийм ээ. Ер нь хадгаламж багтахгүй үсттэй. Гол нь тогтмол байх хэвээр. Ерөөсөө тийм тогтмол байж болно. Яг сар бол сар бүр өөр өөр дүнтэй ч бас байж болно шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар яаж иж байгаа бол нэг л хөрөнгөлөх нь зүйтэй. А эн чин тэгээ зөвхөн одоо бид нар залуу хүмүүс болохоор ирээдүйд тэр холыг нэг харж бодохгүй байж магадгүй. Гэхдээ бодох хэвээр эн чин нөгөө тэтгэврт гарахад ч гэсэн таны хадгаламж чинь байж гин тий. Тэгэхээр энэ бол маш урт хугацаанд хийх хэвээр үйлдэл. Би ч одоо нэвтрүүлгийн хийнгээ айгүй их зүйл суралцаад байгаа шүү дээ, тийм ээ. Спортын тухай яриахаараа спортоор хичээллий гэж одоо л гадаад хэл сурах, тэтгэлэг тамрагчлах тухай юм яриахаараа, за тэр үйлдэлийг би хийе гэж одоо л өөрөөсөө эхлэх гэсэн бодолтой л үзээд байгаа шүү дээ. Их зүйл сурж ийн найзуудаасаа. Тэгээд түрүүн бидний дунд бас нэг яриа өрнөжсэн шүү дээ, хэрэглээний тухай, тийм ээ. Тэгэхээр одоо яг энэ цаг үетэйгээ хөл нийлүүлээ тийм үнтэй утас ер нь заавал барих хэрэгтэй юу? А зээл аваад чамаагүй те, аль эсвэл зүгээр яг өөрийнхөө олж байгаа орлого мөнгөндөө тааруулаад яг тухайн хэрэглээнийх утсыг барих хэвээр юу? Одоо хэрвээ барихгүй бол би нэг цаг үеэс хоцорчих гээд байгаа юм шиг мэдрэмжтэй ингээд яваад идэгчтэй залуучууд те. Тэгэхээр энэ дээр яг эдийн засгийн шүүний хувьд та нэг хариулаач. Зээл гэдэг чинь бол яг нөгөө хоримтлын яг эсрэг зүйл нь шүү дээ. Хоримтлал бол өнөөдөр хоримтлуулж хагаад одоо юу гэдэг iPhone авъя гэж бодъё те. Тэгэх юм бол энийг хоримтлуулж хагаад дараа нь одоо өөрийнхөө хоримтлуулсан мөнгөөр хүүгүү гэсэн үг шүү дээ. Одоо нөгөө саяны ярьж байгаа iPhone-ыг худалдаад авчихна. А зээл бол яг хөөр бараагаа одоо авчихна. А тэгээд үлцэн хугацаанд нь хүүтэй нэмж төлнө гэсэн. Тэгэхээр яг нөгөө уруу болчиход байна л да. Тэгээ уруу хамааралтай болчиход байгаа. Яг хөө наадхан дээр чи миний одоо хэлэх зүйл юу вэ гэвэл орлогондоо тохирсон хэрэглээтэй байхыг одоо өөрөөсөө одоо хэн болгоо шаардлага тавьж тээ өөр дээрээ өөрийгөө бол хүн өөрөө хийж хурч чадахгүй дээ. Тэгэхээр орж ирж байгаа олж байгаа орлого цалин тэрэндээ тааруулсан хэрэглээтэй байх нь л ерөөсөө хамгийн зөв шийдэл юм даа. Начистээ яг зөв яг олж байгаа орлоготойгоо нийцэлсэн хэрэглээтэй тийм ээ. Тэгэхээр одоо илүү хараад авах шаардлагагүй байх нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо юу гэдэг энэ тэр утсыг заавал худалдаж авах хэрэгтэй гэж тухайн хүний тийм одоо өөрийнх нь хүсэл хэрэгжил байх юм бол орлогоо яаж байгааг нэмэгдүүлээч л гэж. Одоо залуучдын хувьд юу гэх юм бэ, орлого нэмэгдүүлэх гэдэг бол бидний хувьд толгойн өвчин болчиход тийм шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ орлого гэдэг зүйл ер нь огцом нэмэгд чинь магадгүй одоо бүр хар үгээр хэлбэл гинт баяжчнаа гэсэн хүлээлт залуучдын байдаг. Энэ дээр та юу гэж хэлмээр байна, тийм ээ? Тий, яг орлого нэмэгдүүлэх тал дээр одоо цагийн ажил хийж байгаа бол ажилласаа гадна хийж болох юм одоо сүүлийн үед ер нь зөндөө дэлгэрчлээ шүү дээ. Одоо энэ интернет, компьютер гэдэг энэ технологи хөгжиж байгаа энэ үед бол онлайн бара худалдаа авалт тий борлуулалт худалдах худалдаа авах одоо ажил хажуугаар нь хийж болж байна. За компьютерийн програм зохиох гэж болж байна тий. Одоо бол их ер нь их ойрхон болсон шүү дээ. Одоо Apple-ийн програм их юм уу хийгээд өөрөө цаанаас нь хүлэн зөвшөөрөх юм бол одоо юу гэдэг Apple Store дээр өөрийнхөө одоо брэнд аппликейшн их юм уу ингээд худалдаалж болж байна. Ер нь бол маш олон боломжууд гараад ирсэн л дээ. Эсвэл консалтинг орчинд юм байна тийм консалтинг байж болно. Одоо юу гэдэг хөлч юм бол гэрээ одоо гэрээ хилцээр хямж гэдэг юм уу. Тэрийг бол зөвхөн интернетээр хийчих болно л та тийм. Тэгэхээр тийм боломжууд байгаа. Тэрний төлөө хичээгээд явах юм бол нөгөө явсан тохоо яс цун гэдэг шиг тийм зүгээр байж ахгүй. Байнга л үнэхээр тийм одоо хэрэглээ өндөр одоо хэрэглээтэй баймаар байгаа бол энэ арга замуудыг хайж олоод орлого нэмэгдүүлээч. Тэгэхээр ерөөсө хөдөлмөрлснийхээ хэрээр л бид нар олно л гэдгийг тийм ээ. Хөдөлмөрлснийхээ хэрээр санхүүгийн чадамжтай байна. А яг үүнтэй адилхан бас хадгалсныхаа хэрээр ирээдүйн амьдралын баталгаа маань бий болох юмаа л гэдэг ойлголтыг хоёлоо өгөхөө зэрэг байгаа. За тэгээд түрүүн яриан дунд нэг гарч ирсэн даатгалын тухай, нийгмийн даатгал гэдээ ярьжсэн. Тэгэхээр энэ даатгал гэдэг зүйл бидэнд ер нь хэр хэрэгтэй юм бэ? Энэ дундаас тодруулаад хэлвэл нийгмийн даатгал тий. За эрүүл мэндийн даатгал, за одоо өөр бизнесийн даатгал гэдээ ингээд энэ ер нь энэ даатгал гэдэг зүйл залуучууд бидэнд хэр хэрэгтэй. Бид нар бас бодохдоо зарим тохиолдолд за одоо залуу байна тий. 40 хүрж байгаа л одоо дараагийн юм бодъё. Одоохондоо ингээд гээд эрсдлээ тооцохгүй жоохон омглон байгаад байгаа зүйл бол байдаг л та бид нар. Тийм тийм даатгал бол бас хуримтлалаас арай нэг өөр төрлийн тий бас таны ирээдүг одоо баталгаатай болгож өгч байгаа зүйл байгаа. Яг гоо даатгалыг ярих юм бол анх
яаж үссэн бэ гэхээр нөгөө Европын тээврийн тус онгоцнууд тэ бараа нь алдагдах, за дээрэмдүүлэг салхи шуурга болох маш олон эрсдлүүд гарч ирсэн. Тэгэнгүүт нөгөө буцаагаад нөгөө захиалагчдаа барааг нь хөргөж өгч чадахгүй энэ тэр бизнес дампуурх ч юм уу тий. Ийм тохиолдлууд гарч ирсэн. Тэрийг бол ер нь эдийн засгч нар ярьдаг 12 дугаар зуун, 13 дугаар зууны үед одоо Италийн мерчентүүд буюу худалдаачид дээр анх үүсчихсэн. Тэгээд бид нэр ясан бэхээр нийлээ дундаа хөрөнгөлттэй одоо тухайн үед бол хөрөнгөлттэй. Тэгээд ер нь цаашаага дундын даатгалын компани гэж үүсгэн байгуулаад цаашаага ингээд өнөөдрийн даатгал одоо биднэрт маш олон бүтээгдэхүүн байгаа даатгалын бүтээгдэхүүн тий. Тэр байтугай л одоо хөлбөмбөгийн одууд хөлөө даатгах чинь гэж чинь тий. Дуучид хоолоогоо даатгах чинь гэж чинь ингээд цаашаага энэ чинь нөгөө олон улсын системд ороод сертификатчаад тэгээд даатгалын компани гэж бид нэг өмнөлдөг болсон. Тэгээд үнэлгээтэй тухайн үед бол тийм байгаагүй. Өөрөстөө л бор зүрхээрээ одоо ингээд аруулаа 18 байлаа гэж бодох. За дундаасаа нэг хэдэн төрөв ингээд энэ жил хөрөнгөлүүлчихээ. Тэгээд бидний хэн нэгний эрсэлт орох юм бол тэрүүгээрээ нөгөө аравдах найзынхаа алдагдлыг ингээд нөхчий гэдэг үндслээр үл хорондын одоо ихтгэлцлийн үндсэн дээр үүсчихсэн. За энэ бол яаж юм бөхөр тэр хүмүүс өөрсдийнхөө ирээдүйд одоо баталгаатай ажиллаа хийгээд гэж явж ирсэн. Тэгэхээр энэ бол даатгал бол бид маш хэрэгтэй. Яг тухайн үед бол нэг аруула тавуула ч юм яжсэн бол одоо бол энэ чинь ерөөс Монгол улсын даяар хүм болгон л одоо ямар нэгэн байдлаар даатгалтай байна тий. Тэгэхээр одоо бидний хэн нэгэнд нь л асуудал учрах юм бол бусдынхаа одоо хоригдлуулснаар одоо тэр нэг хүнийг бүрэн аварч чадчих тий. Тэгээ энэ бол цаашаа хөгжөөд явах хэрэгтэй гэж үзэж байна. Тэгэхээр Монгол залуучууд маань аль төвшөнд явна вэ? Бид ер нь хаана явна вэ? А бид нар ер нь энэ дэлхийн улс орны магадгүй одоо хөгжингөө орнуудын хувьд хаана явна вэ гэдгийг одоо бүх сэдвүүд дээр ярилцахдаа би зочдоос асууад байгаа байхгүй юу? Тэгэхээр Монгол залуусын хувьд санхүүгийн чадамж одоо мөнгөтэй харьцах харилцаа бүр ингээд наривчлаад аваад үзвэл тэ энэ ойлголтууд нь хэр өндөр байдаг вэ? Манайх ер нь аль төвшөнд явж байгаа вэ бид? Олон улсад залуучууд маань ер нь ямар төлхөө хандлагатай байна тийм ээ. Зарим улс орн одоо жишээ нь мөнгө одоо хоригдлыг маш чухалд үздэг. Одоо жишээ нь Японууд бол тийм миний мэдхийн ингээд слонгосчууд гээл нөгөө хадгаламжийн нэвтрээ хариул кинон дээр харагд ч гэсэн ингээд нэгэндээ өгөөл ингээд яваад байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол ингээд богино хугацаанд бий болсон зүйл биш байхаа. Урт хугацааны л юм зүйл байх. Яг түрүүн хойлонгийн яриа хэлсэн шиг одоо нөгөө энэ цар тахал гарч иж хадгаламж ямар чухал вэ гэдгийг бид нар ойлгож байгаа гэдэг шиг тэр хүмүүсийн хувьд бас дэлхийн 1-2 дугаар дайны үед асар их хөрөл амссан. Дараа нь одоо улс их орн нь одоо өсөхний нэрвдэ хэцүү байдалд орж исэн учраас энэ хадгаламж чухал гэдгийг түүхэнд ингээд бүр эцэг их үүгүй юм ингээд цуснд нь шингэсэн учраас одоо тэр рефлекс нь ингээд уламжлалтаа явдсан болоо гэж би бол хардаг. Тэгээд зүг зүг бусад орнууд бол ерөөсөө хүүхдийг жоохон байхаас нь эхлээл ээж аав нь сургууж эхэлдэгтэй. Чамд одоо 7 хоногт бид дүрг өгч जैन. Жи тэрийг одоо өрөх юм бол одоо ийм нэг тоглоом аавна. Хадгалах юм бол чи дараа нь бүр том юм авч болно ч гэдэг юм өдөө ингээд баг багаар бүр баг ангид багт нь аав ээж нэр нь сургаж яадаг. Тэгэл чи чамаг бол те одоо юу гэдэг их сургуульд орох болохоор чи одооноос ингээд төрөглүүлэх ёстой ч гэдэг юм ингээд баг багаар нь ингээд яваад байдаг. А энэ бол тухайн үеийн улсын соёл ингээд явцсан байдаг. За Монголын хувьд гэх юм бол одоо манайхын ч нэг нүүдэлчин соёлтой ч юм уу эсвэл бид нар ч нэг их нөгөө хамаатан садангаа их илгэсэг тотон байдаг тий. А тийм ч учраас гэх юм одоо бидний хин нэг өнөөдөр мөнгөгүй болох юм бол ахраугаа ярь чинь нэг чирүүгаа ингээд чинь за агуур болохгүй бол нэг нэдэд очиод амьдэрчин гэдэг юм үү тий. Яг хуу ийм энэ бол яг хуу муу юм гэж байгаа биш. Гэхдээ бид нар нөгөө дэндүү тийм илгэсэг тотон хин нэгнийгаа заавал ингээд дэмжижээдэг болохоор одоо манай залуучууд манд тэрэнд бас тасчаад байдаг юм болоо. Би өнөөдөр л ингээд хөрмтлуулахгүй бол тэр хүний амьдрал дуусаа биш тий. Хин нэг нь ингээд туслаад дэмжиж явчдаг болохоор тэр амьдралдаа бүр тасцсан болоо гэж бас хэлж болох юм уу да. Тэгэхээр бид нар бас өмнөх сошиал классын дугаартаа гарааны бизнесийн тухай ярьж байсан. Тэгэхээр энэ дээрээс би бас асуумаар байгаа. За түрүүн бол онлайнаар сошиал интернет орчинд одоо хийх ажлуудын тухай хоёлоо ярьсан. Тэрнээс гадна нэвтрүүлгийн маань бас төлхөө залуучууд үздэг учраас биднэрт ер нь бизнесийн ямар гарц боломж байна. Одоо бидний хувьд гарааны бизнесийн бүр тодруулбал тэрнээс гадна бүр томоор авч үзвэл энэ дэлхийн улс орнуудад ер нь бас олон улсын төвшөнд ямар бизнесүүд их хүчээ авч байна. Яг одоо энэ цар тахлын үед бас. За яг энэ цар тахлын үед гэх юм бол яг шууд ингээд тэр
хүмүүс топ салбарууд өөрчлөгдөж чинь гэж бол байхгүй тий. Яг хөө тэгтээ сүүлийн үед маскны бизнес ч гэдэг юм уу тий. Нэмэлгийн эрүүл мэндийн салбарын бизнес бол илүү оо их борлолттой ч юм байгаа гэж бол харагдаж байгаа. Яг нүдэнд харагдаж байгаа байдал дээр бол тэгтээ мэдээж дэлхийн топ салбарууд гэх юм бол технологийн салбар мэдээж тий хамгийн дээгүүр явж байгаа барилга. За тэгэл энержи ч гэдэг юм уу одоо энэ салбарууд бол хамгийн төлөвхөө явж байгаа. Тэгээд мэдээж дэлхий гэдэг чинь өөрөө их том ойлголт. Тэгээд байнгын одоо эрэлт одоо хүний нөөцийн эрэлт бол байж байгаа. Тэгэхээр ер нь манай Монголын залуучууд бол одоо интернет ашиглаад одоо дэлхийн ямар ч улс оронд аппликейшнүүд ажилд орё. Би бол ийм гэдэг манай монголчуудын монгол залуучууд бол их потенциалтай. Тэгэхээр тэрийг л ашиглах хэрэгтэй. Дэлхийдээ хөл нийлж алах боломж бид нэр байна. Дээрээ гарцыг зэрэг хайж бүгдээрээ л шинэ бизнесүүдийг цэцгэлүүлэхийн төлөө л зорхон зүйтэй болов. Зөв зөв. Тэгэхээр аливаа улс орны би нэг ном дээр сонсч ирсэн хөгжлийг бол ерөөсөө аль нэгэн том одоо компани тийм ээ авч явдаг гэл. Жишээ нь Солонгос Samsung гэл тий. Аа тэгэл одоо өөр юу гэдгийг Америк гэл тэнгуут одоо Apple-ийн бүтээгтүүнүүд ч юм уу ингээд улс орон болгонд өөр өөр ингэсэн юм нэг брэнд том бүтээгтүүнтэй болчвол гэл. Монголын хувьд одоо жишээ нь би бол ноолрын бүтээгтүүнийг нилээн одоо хол явах болов уу гэж хардгийн малаачхууд дээр суурилсан гэдэг утгаараа. За таний хувьд одоо аль бизнес дээр илүү ачаал бүтлөөгч бид нарт гарц гаргалгаа байж байгаа гэж бодож байгаа вэ? Тийм, ер нь бол яг хуу уул уурхай шахах гэж байна тийм. Тийм тийм. Ер нь бол түүхийд одоогийн байдлаар Монгол улсын хэмжээнд түүхийдийг гадагшаага их гаргаж байгаа. Бид яг хэвээр үгүй бол тухайн Монгол улсаас одоо олборлож байгаа гэж болно тийм. Эсвэл одоо ямаа тийм ээ ямааных одоо нас нолрыг бид нар ингээд түүхийгээр нь биш борлуулаад үйлчлэрээ үйлдвэрлээд бүтээгдэхүүн болгоод тэр байтугаа бүр эцсийн бүтээгдэхүүн болоод экспортлогч орон болохыг л зорих хэрэгтэй байна. Тэр нь бол хамгийн чухал тийм ээ. Тэгэхээр санхүүгийн эрхчлөө гэдэг зүйлийг хэн болгон л ярьдаг бид нар бүгд өөрөө л хүсдэг тийм ээ. Гэхдээ тэнд бол тийм амархан хөрчихгүй юм шиг л гэдгийг хизээ хөрчвэ гэдэг бас мэдэхгүй тийм ээ. Яг бас тийм яг энэ бол хязгаар бас байхгүй ч байж болно шүү дээ тийм ээ. Хизээ яг санхүүгийн эрх мэдэлд хөрчвэ гэдгээр хүний өөрийнх нь нөгөө хүсэл тэй үүтэй шуналч их юм аа те болоогүй байна аль ч гэж бодож байгаа юм байгаа те эсвэл би юу н одоо юу сайхан болчлоо шүү гэж бодож байгаа. Тэгэхээр тухайн хүн өөрөө санхүүгийн эрхчлөө гэж юу вэ гэдгээ өөрөө тодорхойлоод тэрний ха төлөө зориод тэндээ очих хэрэгтэй юм л. За тэгэхээр ер нь аль салбарт ажилладаг хүн бай хоёр төрлийн мэдлэг ер нь заавал байх ёстой л гэж үздэг юм байна л да. За нэгдүгээрт бол хууль эрх зүйн мэдлэг бол заавал байх ёстой. Тийм ээ. За нөгөөх нь бол эдийн засгийн мэдлэг маш чухлаа гэж. Тэгэхээр одоо залуучууд маань энэ хугацаанд одоо тэр чинь маань нөгөө COVID-19-ийн цар тахлын үед хөл хорой тогтооцсон нэлээд уншиж судлах, хичээллэх олон жил ботсон зүйлийг хийх боломжууд бас давхар гарч ирж байна л да. Нэг талаас зарим зүйл харагдаж байгаа ч бас нөгөөний хаалга нээгдэж байгаа гэж хараад байгаа. Энэ утгаараач бид нар нэвтрүүлгээ хийж байгаа. Тэгэхээр бид нар ер нь эдийн засгийн тийм яг юм бидний амьдралд хэрэгтэй мэдээллүүдийг авах тийм сувг одоо ном сэтгүүл хаяг одоо юу гэдгийг нэвтрүүлгийн нэр ч юм уу тийм зүйлүүд өгс үзэгчд маань хэлж өгөөч. Тэгэлгүй яг одоо энэ боломжийг ашиглаад манайхан маань янз бүрийн юм хийж байна те. Зарим нь оёжин, зарим нь сунаажин, гэртээ сунааж эхэлж байна те. Одоо жимд явж болохгүй байх гэл нэг хэсэгт гжсэн те. Зөндөл олон өөрийгөө бас нээж байгаа юм болов уу? Манайхаа өөрийгөө нээгээд байна. Би өмнө хийж үзэхин сан гэж бодсон юм аа. Одоо зураг зурах ч байд юм уу те. Одоо оюутан залуучууд бол маш одоо боломжтой болцсон тий гэртээ байж гин гадуур бити гараарэ гэж байгаа энэ үед бол мэдээж одоо хүн болгоны сонирхол өөр болохоор би яг энэ сайт ч гэдэг юм уу ингээд хэлэхэд жоох хэцүү байна тий өөрийнхөө одоо хийж одоо завгүй үедээ хийж чадаагүй шүү гэдэг ямыг хийгээд үзээд тэрийг хөгжүүлээч одоо төгөлдөр уур тоглохч байд юм уу тий зөндөө олон боломжууд энэ бол нээж өгсөн тэгээд одоо өөрийнхөө дор хүрслээр гэдэг шиг өссөн зүйлээ энэ боломжийг ашиглаад хийгээд аваачээ гэж хэлмээр байна. Тэгэхээр эдийн засгийн бас гоё сэтгүүлүүд нэрлэвэл ямар сэтгүүлийг нэрлэх үү? Ном гэвэл эдийн засгийн сэтгүүл гэх юм бол Economist гэдэг сэтгүүл одоо миний өөрийн нөгөө нэг тийм уншдаг тийм Economist гэдэг сэтгүүл байна. За тийм ер нь яг англиар л уншдаг л да яг аль чимиг аль болох их хэлээр нь эхлээс нь
унших юм бол илүү ойлгомжтой гэж ярьдаг шүү дээ. Ямар ч сайн орчуулдаг байсан ер нь л яг тухайн хүн өөрөө төрөлх хэлээрээ бичснээс бол хэзээч давхгүй гэж нэг тийм ойлголт байдаг. Тэгэхээр одоо юу гэдэг англи хэл тутамг бол төрний ярьсан шиг одоо тэрийг орчуулаад сураад ингээд хэлний боловсрол бас ингээд дэвшлүүлж болж шүү дээ. За Harvard Business Review гэж байгаа. За ерөнхийдөө нэг тиймэрхүү сэтгүүл үүдэг уншдаг да. Нэг юм асуумаар санагдаад байна. За таны хувьд амьдралын хамгийн чухал үн сэнтэй зүйл юу вэ? Бүр нэг нэмэрт. Мэдээж энэ асуулт хүн болгоо хэлдэг те. За дараа нь юуг нэрлэх вэ? Дараа нь боловсрал. Тэгээд хөдөлгөөний ажил. Тэгээд ажил. За зөв. Дахиад явъя. Тэгээд уучлаарай ажлын дээр эрүүл мэнд явж байгаа юм тий. Тэгээд мэдээж ажил маань орж ирнэ. Тэгээд найзд нөхөд гэдэг маань ер нь тэр хавцаал байгаа да. Тэгээд тав. Тэгээд эхний тав дуу технологи сүүлдэр байгаа л да. Ягаад гэвэл энийг манай найзууд ч гэсэн мэддэг болсон. Одоо ингээм хамт суугаад ингээд байж л гэхэд юу гэдэг манай одоо хүүхэд ч юм уу тий. Одоо ийшээ явах гэж нэг гэж гэх юм бол би төрүүлээд нөгөө гэр бүл рүүгээ анхаарлаа хандуулчихдаг. Тэгэнгүүт одоо ажиллаа хийжсэн ч гэсэн одоо юу гэдэг гэр бүлд асуудал болох юм бол тэрийг нэгдүгээр тавьдаг. Эхэндээ хүмүүс бол юм дээр оо энэ та нэрэ гэж боддог байж байгаа. Сүүлдээ тасцгаа наатах чинь гэр бүл гэх юм бол яваад өгдөг. Тэшиг эхлээ анхаарлаа хандуулчихдаг. Жишээ нь боловсрал гэдэг те одоо 2 3 таар тавьж штэ. Тэгэх юм бол би ингээд юм ишиж гинэ би ингээд гэх юм бол нөгөө дараагийн дагаар дараагийн дугаарлагдсан хүмүүс маань ер нь ингээд ойлгодог. А энэ яг юугаар юунаас гаралтай вэ гэх юм бол Стефен Ковигийн нөгөө 7 дадал гэдэг нэр байдаг шүү дээ. Үр бүтээлтэй өнөө 7 дадал гэ 7 habits гэ тэрэн дээр юу гэж гардаг вэ гэхээр ирэмбэл өөрийнхөө үнэт зүйлсийг заавал ирэмбэл тэгээд тэрнийхээ дарааллаар нь ажил гэдэг чих хизээч хамгийн сүүлд одоо би юу гэдэг миний хувьд спорт бол 8 гэж болно тэ. Тэгэхэд би ажлынхан дээр спортыг хийж тавихгүй байхгүй тийм. Ажилдаа явах цагаар би хөлбөмбөг тоглоод байж байгаа ч юм уу. А ингэж болохгүй. Гэхдээ мэдээж хөлбөмбөг чи хүн бол тэрийг нэгдүгээрт гэр бүлийнхэн таар хоёрдугаарт юм уу тавьсан байхад тэр хүний хувьд бол болж байгаа. Одоо өөрийнх нь юу гэдэг нь тийм спорт амьдралын ч юм уу тийм. А одоо юу гэдэг нь спортоор мөнгө олдог хүний хувьд дээр байх хэвээр. Тэрийг хүн болгоны хувьд өөр байх хэвээр. А тэр хүн өөрөө тэр өөрийнхөө үнэт зүйлсийг чагсаагаа заавал бичих. Тэгээд тэрнийхээ дагуу шийдвэрүүдээ гарга. Жишээ нь би яагаад шийдвэрүүдээ гарга гэж хэлж байна вэ гэхээр за юу гэдэг миний ажил чухал байж гэн тийм үү? Ажил одоо ингээд мэдгүй хамгийн дээгүүр ч юм уу байна тий. Тэгэхэд одоо найз нөхөд мандаа дараа нь байхад тий. Өөрөөр ингээд өөртөө тэрийг ингээд найзуудаа ойлгуул гэж авах. Ойлгоцсон болохоор маш амар шийдвэр гаргахад аюугүй амар. Дараа нь өөрөө харамсахгүй юм уу найз юм төрсөө төр болж байгаа шүү дээ. Тэ хүн өөрө харамсахгүй тулд тэрийг дагаж мөрдөө гэж байгаа. Тэгэхээр би энэ асуултан дээрээс юу хариулах гээд байна? Юу ямар одоо зүйлийг хоёлаа ярилцах гээд байна вэ гэхээр одоо энэ магадгүй одоо ярих дуртай сэтэлч юм шиг энэ тий айгуугой дэлгэрэнгүй хариулж өглөө. Би ч гэсэн өөрө бодмор юм шиг санагдлаа үзэгчд маань ч бодож байгаа. Тэгэхээр таны энэ хариулж байгаа шахсалт донд мөнгө гэж орж ирсэнгүй л тий. Тэр нь би нэг талаасаа аюу их баярлж байна. Ягаад гэвэл зарим хүмүүсийн хувьд мөнгө бол нэг номерийн юм шиг магадгүй бүр гэр бүл эрүүл мэндээс чинь чухал юм шиг бодоод ингээд өөрийгөө гаргуунд нь гаргачих ч юм уу эсвэл зарим тохиол буруу үйлдэл хийх ч юм уу тохиолдлууд байдаг штэ. Тэгэхээр тэр бол мөнгө бол тийм амар чухал дээгүр ирэмблэгдэхгүй нэ. Гэхдээ мэдээ чухал. А тэгтээ тийм дээгүр ирэмблэгдэхгүй. А гэхдээ нөгөө талаасаа бас энэ бүх үн цэнтэй энэ зүйлээ одоо сайн сайхан авч явахын тулд нөгөө бит хоёрын анх ярьж эхэлсэн хадгаламж гэдэг зүйл мөнгө хөрөмтл гэдэг зүйл яг байх хэвээр. Зөв санал хэлж байгаа. Яг хөрөмтл гэдэг талаасаа бол байж болж байна. Гэхдээ яг мөнгө гэж бол одоо би энэ саяны жагсаалтаа ингээл жоохон өөрчлөлтөө үлдээ. За би энэ жил боловсралтай илүү анхаар энэ жил жоохон карьер аваадээ гээд ажил гээд байрны солигдчихсан үе байгаа. Гэхдээ 10 жил болоход мөнгө гэдэг юм бол миний нөгөө өнцөөсөн жагсаалтанд юм хэвч орж ирж байгаагүй. Ягаад ч юм тэр яг хуу эсвэл зүгээр ажил гэдэг дотор орцсон байж магадгүй яг хүн ажиллаа хийх юм бол цалин орж ирж байна тий тэгээ хоригтлаа авсан ингээ явуулчихдаг болохоор яг нийлүүлээд одоо юу гэдэг ажил гэдэг дотор орцсон байгаад болоод тийм юм болоо тэрнээс биш тэрийг давж бол мөнгө гэж бол орж ирэх юм бол бас яг эрүүл бас амьдрах юм уу гэж бодож байна тий гэр бүл ч юм уу найз нөхдийнхэн дээр мөнгөийг тавьчвал баг өөрөө
өөрөө жоохон галзуурчих юм болоо тий. Мөнгө мөнгөлгээд хайгаа яваад байв л тий. За ингээд ямар ч байсан бид хоёрын хувьд ярианы ярилцах цаг маань дууслаа. Ингээд өнөөдөр төгөлдөр бид хоёр үзэгчдтэй хадгаламж болон хуримтлал бүр одоо наривчлал хэлбэл санхүүгийн боловсролт нь бас тодорхой хэмжээний ойлголт өгөөд тэгээ мөнгөтэй хэрхэн харьцах уу мөнгө гэж бид хоёрын бодлоор юу юм бэ энэ тухай ярилцлаа. Ингээд сошиал классын ээлжид нэгэн дугаар энэ хүн өндөрлж гээд бидэнтэй үргэлж хамт байгаарай. Баярлалаа баяртай. Баярлалаа.